За, Цэнхэр далбай Тэрэн Салин болон Хуран Баттаатартай, Харин зүрх залуу Ханах Баатар, хоёр залуу хэмбэртаа сургуулаас тогтоох үргэлжилсэн. Хоолтой чи босоо хэрэггүй шүү дээ. За, манай засварлууд хүчтэй жаахан талбай болоход барилдуулаарай. Яаж вэ? За, урагшаа татаад их дотоод байна. За, талбай болж байгаа дөрвөн бүхэн дараа таван долгоогийн залуу Наранхуу, Салин болон залуу Уран мандагийн Наран Баатар гарах гэж байгаа. Наранхуутай Ганчаругийн хүүчин, Наран Баатартай Отхон Эрдэнэ намартаас хүчин бэлдэж байгаарай. Энэ дараа сарыг бацгаа. Гар үсэх. Гар үсэх. За, өчигдөр Химэрэлийн шинэ үндэсний батлагдсаны 34 жилийн алруулсан залуу хүүхдүүдийн цэцний Химэрэлийн хоёрын нөөгөө хийсэн юм. Монголч гэсэн. Гол татаад гэсэн. За, Сэтгэлгээний залуу Баттаатар залуу Анар бүргээ давлаа. Анар хөө. Анар хөө. Наран Баатар давны мөнгөтэй байна да. 5 нас аваад ирсэн. Нэг барьцаа хамаагүй. За, түлхээ. Хаврын дэстэй өсөө юм ба. Аа, орч байгаа шүү дээ. Энэ камер минь нэг л биш болоо явчлаа шүү. Тав хэлцээ яваа шүү дээ. Камер нь арай л муу гаргаад байна. Чи урттай барих уу? Чи урттай барих уу? Наран бүргээ залуу Тэрүүчин. Одоо яа. Залуу Наран Баатартай залуу Отхон Эрдэнэ дарсан байна. Бид үзэн хүчтэй байна. Залуу бүхэн бодох юм. Залуу бүхэн баримттай залуу бүхэн бат сүр байна. Наранхуу, Орон болын дөрвөн одоо залуу наран баатар. Наранхуу гэдэг залуу бодсон юм. Яа таа. Наран баатарын залуу бол Тэмүүжин нар гарсан юм. За, Сэтгэлгээний барилдааны хоёрын дооны хоёрдугаар нөөцийн хүчүүд гарч ирлээ. Сэтгэлгээний залуу тав толгойн залуу Наран хөө, Сэтгэлгээний залуу Наран Баатар нараа гарсан. Дэв бүсээ гарч Барилдын ирж хоёрын байна. доо хөргөлдөө явагдаж байна. За, зүүн талдаа бид асууж асраад бодож байна. Залуу боронцод. За, багийн стил 1988 онд ирсэн дуучлалтай. Элэг бүс, элэг бүс. Оо аа. Харин замын угуул Сүхбаатар аймгийн Зөнийн аймгийн Сүхбаатар сумын дээр Сэвэн зам хоёр талаа зам үргэлжлэн. Хөхийн мөрөлдөөний гэж байна. Хөхийн мөрөлдөөний залуучуудын мөрөлдөөн зөвхөн дараагийн санал зохион байгуулагдаж байна. За, багийн стил мөрөлдөөс бүхний мөрөлдөө. Дөрөв одоо Өрөөний зүүн биеийн мөрөлдөө сумын дээр сумын зам цэрэг болж байгаа. Залуу хүүхдийн мужин, залуу хүүхд наранхуу. За, зүүн талаар нэгдэж дахин бодлоо. Гарын Үр нуур одоо хөдөлгөөн давж. Тавталгын залуу Наранхуу залуу хоёр даваа. Хоёр даваа. За, хамаагүй явж жонтаа гэж байна. За, дөрөв чинь Яг наранхуу даваа орж иж байна. Таван долоогийн мөрөлдөө. За, би яа залуучуудын мөрөлдөөн болж байгаа. Шинэ зөвлөл бол 934 34 жилийн өмнө залуучуудын 32 бүхэн барилдын хоёрын даваа энэхүү барилдаж байна. За, талбан хурд захидаа залуу хүн нар залуу хотыг би Салон зүүн захидаа. Залуу хүн бол залуу барамдад нар барилдаж байна. Дахин авирлаа учраас. Дахин авирнаа. За, баруун талаараа зөв зогссон байна. Манбаатар тун бэлтэн нарын хувьд. За, тасгууч авсан. За, Зэлэнговийн гараатад залуу Наран Баатар давдаа. Авлаа. Сэрэг өгийн залуу Наранбаатар залуу Мөрдөд давдаа. хоёр давлаа. За, одоо нэгцэг хий дараа одоо алхаан ишгээр яг л таарсан даа сая одоо нэлээд эсэнтэй газардж. Сэрэг өгийн залуу Бүрэн мундагийн Наранбаатар хоёр давлан тарлаа. За, зүүн талаас тав долоогийн залуу даваагүй, баруун талаас ман долоогийн залуу Баттарч, залуу даваагүй залуу Базар сад, залуу Баттарчтай залуу Баас дарж гарсан байна. Яагаад гэсэн үг юм бэ? Точно. Яг хөлийн мөрөлдсөн залуучуудын мөрөлдөн хоёрын даваа үргэлжлээ явуулж байна. Залуу хүүхэн Батцуур, залуу хүүхэн барамзад нар барилдаж байна. Зүүн талын тэргүүн надад зүүн талаас авгаа өмнөр залуу хүүхэн баруун талын талаас залуу хүүхэн Баттар нар барилдсан байна. Залуучуудын 32 шигшмэл үхийн мөрөлдөн болж байна. Шинэ зүүн зүүн байлгүй. Шинэ зүүн 34 жилийн өмнө үхийн мөрөлдөн. Нэгэн. давуу юм байна. Яах вэ тест. Тэнгэр хараасаа амар хараа. За, зүүн талаас 5 дугаарын залуу Баваа, баруун талаас Монголын залуу Баттарч. Залуу Баваа бүдээ залуу Бадарч. Залуу Баттарчтай залуу бас болж байгаа юм. За. Чи гарч ирлээ. За, зүүн талаа хий хосроо буцаж дараа. Яа залуу баг. Зүүн талаас залуу хүн даваа, баруун талаас би Мандалогийн сард залуу Баттарж. Даваа хүн даваа. Залуу бас Бадар сарын хэвчлийн хүчээр залхаад байсан байна. Тракторыг тавьж байна. Явацка баска. За, өчигдрийн баригдын оюун даван үргэлжлэн болж байна. Бүгэн баригдын зүүн талын зүүн явц таван гогийн залуу баруун талын зүүн намгоогийн баригдын өдөрч нар хэрэгэлсэн. Өчигдөр шигшмэл 42 бүхэн баригдын оюун даван зүүн баруун талын засвар хамгаалсаа дэвэн дэвсээр гарч ирлээ. Амар шанаа. Залуучуудын шинэ зүүн хүн батлагдсан 34 жилийн өмнө үргэлжлэн байгаа өчигдрийн баригдын хоёрын даваа үргэлжлэн явагдаж байна. Хоёрын даваа зүүн талын зүүн намгоогийн залуу байгууллаа. Намгоогийн гараад залуу батлагдсан. Намгоогийн гараад батлагдсан. Тэр хоёр. Яа нэ хоёр. За, зүүн талдаа усраад болоод баруун. За, толгой зүүн талдаа хүүхдүүд талдаа зам зүстэй. Хот. За. Хэдэн үнс. Сүүлийн студийн хэмжээний бүх залуу Батсуур залуу баруун хоёр давлаа. Батсуур залуу хүмүүс баруун талаараа хоёр давлаа. Баруун. Тэр яа. Багийнхаа бүх юм. Энэ став болчих юм. Төрөөгөө Үзүү. Үзүү бол. Тэгээ нэг юм билий. А юу нэг юм. Дөрөв байгаа юм шүү дээ. Дөрөв байгаа юм байна. Тийм. А жон. Хөлийн авсан шүү. Аа за муу бол. Би нэмээд авсан чи цацаа гаргаж ирлээ. За, залуу Батлар залуу бас болж байгаа. Монголын гараад юм даа үзүү. Батэр тавлаа. Бас. За, ингээд залуучуудын шинэ зөвлөм батлагдсны 34 жилийн өмнө ер нь өчигдрийн баригдын хоёрын даваа үргэлжлэн явагдаж байна. Хоёрын даваан талбай дээр таван дугаагийн харьяат залуу аваа хүүтэй. Залуу Бадар сад баригдаж байна. Жижиг мэнжиг өгөх гэж юм. Удаж байгаа гэж бодлоо. За. За, нарийн буцаар тэрж аваад автлаа да, бас даваа өгөөд. Зүүн талаас Дэжнэрлагийн залуу хөтөр болт, баруун талаас Ардарын залуу жом, залуу хөтөр болттой залуу гэрэл болт, залуу жомтой залуу үлзий хөөнө дарсан байна. За, тэр үндсэн хүчүүд гарч ирлээ. Жомтой харуулж байна. Сая байхгүй, би наашаа буруу хүүгээ тэгээ унж байгаа гараад. Би харин тий. Чад буруу хүүг. Хадтаггүй буруу хүүж байгаа. Би цаашаа хүүгээ тий. Шал хүүг юм аа. Наашаа яа тий. Шал буруу хүүг. Тэр чав байрсан. Хүү явах гэж яаж юм бэ? Бичлэг лайв та. Лайв. Тэр хэсгийг хасчаар ахаа гэж яадаг. Тэгээ энэ хэсгийг хасчаараа гэдэг шиг. За өчигдөр хүн барилтын хоёрын давааны төгсгөлийн дүүцэн таарсан мөчүүдийг үнэлцүүлье. Баяр хөөртэй барилга. Алуун бичиг дугаар ингэн болсон. Залуу өтөр. 17-аас 17 36 дугаар ингэн. Хэрэгтэй. Гэрэлтод энэ үлдийг баяртай. Гэрэлтод үлдийг баяр хаа. Энэ юу яаж вэ? Барилдын амжилтаар нь яачих юм уу? Тэгээд энэ чинь жомбон авах юм аа. Чи түрүүгээс. Тэгээд гээ жомбон таарах хэрэгтэй байхгүй юу? Өчигдрийн барилтын бобо барилтсан, бобо барилтсан, бобо барилтсан. Барилдын амжилтаар харин төр олдог. Цаан сууж ир гэж. Тэр барилтсан юм уу? Тэр сууж байгаа. Бас 3 барилтын За сэтгэлийн барилтын дүүц. Сүүлийн дүүц барилтыг хэлсэн байна. Гарч ирж байна. Барилтын. За. Төрөлтэй 17 44 дугаар ийм төрөлтэй 17 44 дугаар ийм гэрэлт татсан байна. Яг үзэг баг чум байна. Жом. Тэгээд эзэн хоёр таарсан. Шүү. Энэ уг нь яг тэгсэн таар тий. Шийдэл сайн. Ахин хоёр онцгой хоёр. Тэрнээс яг Яа, ер нь хэл эзэн оруулж байгаа юм да. Ямар нэгэн сар шийдэл зэд шинэ үнцэг болчихсон шинэ төрлийн юм хэрэгтэй. Энэ нөрний төвчлийн төвчөн дээр мөн тас үжиж гарч байна. Тэртараараа зүгээр болсон юм. Суминаа гэнэ. За хөчтөхийн барилдааны хоёрын давааны төгсгөлийн дүүцэн бол тарсан. 90 болсоо 8 болтнаа. За хөчтөхийн барилдааны талбай дээр болж байгаа хөчтөг. За тойруудад За тухайн удаад 46 дугаар ангийн бөхөө. Асын зүүн дээр тоглолоо. За 46 дугаар ангийн бөхөө. Төр болдог. Гэрэл болтнаар хамгаалт авсан байна. За төвний урдад онцгойн яриад залуу даваагүй залуу баларсадтай. За залуу хүчин залуу хүн зүй хүнээр хамгаалт авсан байна. За, Ард хоёр залуу хүүхдүүд хоорондоо нуурж 90 дооны төгсгөлээр нуурж амаар таарсан. За, жомбын хувьд одоо өвөн зам за, ав баха зам за, за үеэр дөрвөн зам за, за дөрөв дээр хэлж байгаа залуу эзэн хүүхдүүд одоо эренчин тусаад зам за хөрөх гэж байна. Одоо зам за одоо байна. За, 10 жилийн хувьд одоо залуу Бадар садын хувьд таван хүмүүс илүү, за барилдааны арга туршлагыг бол одоо давуу илүү шүү дээ. За, одоо галаар авсарсны дараа дахин дутуулаа. Онгоцож байна. Модар зод залуу. Хайр хэр байлсан юм. Орж ирэх нэг барилт бид баг би яа. Агуу барилт тархи хоёр маяг барилт. Хоёр хүүтэйгээр. Эцсийн хүүд тойролон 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 тойролон. Зиэг зүрхээ. За, зүүн талаараа Гийг сайн бэлдмээр миний. Синжиний харилцаа барилдаа гэж Ярмаар гар маас амар. Яг болчиход зүүн давуу байна. Тэр давуу тав юм. За, зүүн талдаа хүмүүсийн дутуудлаа мөртөн багаж морлоо. Дутуудлаа. Мөртө дутуулж байна. За ган шууд боо. За, залуу даваагүй залуу базар сад нарын хувьд Ган шууд юм. баруун талаараа зорж шуугын харилцаа барилдаа гэж байна. Тойрлоо. За, миний сонсон. Сайн юм. Сайн ба. За, зөвхөн чинь дэлхийн хөдөлгөөн даваа зовлоо гэж ярьжсэн. Тойрон байсан. Яг энэ дуусах талаар бид давж байна. Хоёр тоглолоо. 5 7-гийн залуу хүүхэн даваа хүү залуу базар санаа 2 7-той явлаа. 2 7-той явлаа. Зогсохгүй тэр хийж байгаа юм. Суурч. Аа. Зогсохгүй хийж харин шуурчд шүү дээ. Тэндээ яарад гэсэн. Дагнаа. Тэгэж хав бариг их байсан. Хав барийг ч үгүй гэдэг юм чи. Гэтэ босгомос юм уу тэгээд энийг хэдэг хийх юм. Оршоо моршоо яваад Хөл хөл гар хөл мөлөө орсон. Тэр нэг ингэж. Гар бар биз таа. Багч үү ингэ. Багч үү биз таа ушгаа хөдөлшөө. Я жом. Мөрөдөө сунда. За, жом баруун талд дахиад тоглож байгаа. Яа яг ч хоёр гараа. Дагаад хавчих гэдэг юм уу зөргөө. Хавчих хамчих гэдэг юм. Я чтэ хүнээр хоёрын дараа нэг гэж байна. За, баруун талаа бодлоо. За, мордооны дагуулж хөрөх гээд тоглож байна. Одоо тоглож байна шүү. Ядан шот. Давхрын маань За, бодлоо. За, хоёр манд хариулж байгаа. Я. Шах чадах гээд тоглолоо. Гэрэл төлөвлөлт гэж байна. Өндөр хоёр хооронд болсон 46 дугаар ангийн. За залуу бензин Түн дутаж шигтэй. Яг тэр юм шиг чинь. Яг юм залуу үлзийгөө жумбар давлаа. За сониагийн эренчиг гэсэн юм Яг уу? гитэн юм шиг. Аратай гооны нэрээр залуу үлзийгөө баярлалаа. Зүгдүүлээ л авч байгаа боос. Тийшээ л авах гэж. Цусмуу тэр. Найм тойрхон. Найм тойрхон. Одоо энэ дөрөв Дөрөв дөрөв. тойр. Үүндээ чи хоёрын даваа нэг. Тэгээд одоо 8. 8 тийм 8. Тойр. Маань тайруул эзэж байгаа баригдаж байгаа хүмүүс. Тийм үү. Дөрөв чинь тий. За зөвхөн басаад нэг зэр одоо Дөрөв Харин тэгсэн юм болов? Үгүй л. Үгүй гэж байна. Шууд явуулчих. Тэгэхгүй бол болохгүй. Шууд явуулсан гэж. Шууд аваа гарна. 5 давсан дөрөв. Цолтом. За зүүн тал баруун тал гарсан одоо эрэг талын засвалаа ажиллаж байгаа. Засвал бол Хөрсөдөний их улсын нэрээр залуу хөшин баяр. За өнөөдрийн барилдаа гэж одоо хүрэлцэн ирсэн. Өнөөдрийн барилдааны зохион байгуулалт одоо хаалтаа самынхаа залуу хүүхдүүдийн барилдаа бол тийм бодиттой байсан учраас барилдаад барилдах боломж байсангүй. За тэгээд тэгсэн хэдий ч одоо өнөөдрийн барилдаад одоо бүхэнд хайртай, дуртай, хэлбэлтэй гэдгийг одоо харуул сайхан засвал хийж байна. Барилдан замынхаа мөхчүүд бүх сонирхогчдын нэрийн өмнөөс бас баярлал санахснаа илэрхийлье. Цаашдынхаа спорт хөдөлгөөний хэмжээтэй гэсэн. Тийм. Давхар шууд. Давхар шууд. Энэ маань хөлөө бариулах бол эвгүй болцоо. Одоо хэвчээ барилдаа барилдаа. Тойрхгүй болчихсон. Одоо төрөө шахах тавтай байна. Тэгм. Тэрэнгүүрээ л яачих тий. Тийм гээ одоо яг махлаа дүүрчүүл юм бас сайхан тийм. Яг Хамгийн гол одоо айхтар хийц юм болох тийм. Дундор хоёр хоорондоо байж байна. За баруун талын талаар зэрэг давхар шуудан ярилцж байна. За баруун талаар хагатаа. За Яцараа яцараа. Үсүлэгийн онцгой Залуу 34 дугаар ангийн залуу гэрэлт залуу төр болдор давлаа. Одоо ам агам. За, зөв борон нарын засаг дугаараа 170 тэрбум залуу Батбаатар, 170 тэрбум залуу Наранхүү залуу Батбаатартай залуу Батсуу залуу Наранхүүтэй залуу гэрэл болгоод гарч байна. Яа. Зүүн талын тэрбум залуу Батбаатартай залуу Батсуур гараа. Эй. За, өчигдөр мэрэлтээний 3-ын доо хэлж байна. Би мэрэлтээний 3-ын мэрэлтээний зүүн талын залуу наран залуу наран. Гарна шүү дээ. Өөрөө шүү дээ. Шууд яв. Шинэ зүйл болцыг бүгд 2 жилийн доод өчигдрийн мөрөлдөөний 3-ын даваа гэхэд боллоо. Одоогийн гар сайн Зүүн талын тэрбум Сэлнэн Түрүүн залуу нам авч яасан шүү дээ. Ямар ч хөнгө болгож байна шүү. Зүүн талын залуу Наранхүү залуу Батбаатартай Сэдвэсний бүхэн хэмжээний залуу Батсуур залуу Наранхүүтэй Галдан өдөр зүүн талын тэрбум залуу Батбаатартай залуу Батсуур баруун талын тэрбум залуу Наранхүүтэй хин гэлээ. Гэрэл татсан. А, гэрэл татаа. За, залуу тэ гэрэл татаа. Наранхүүтэй хоёрын авах баруун талд 43 дугаарыг залуу гэрэл татгаа байсан байна. Оош. Оош. Өөш төхөмбөрлийн 3-ын даваа хэлүүлэл юм болсон байна. Төхөмбөрлийн залуу Нуруу татчих шүү дээ. баруун талын тэрбум баян наран төхөмбөрлийн 3-ын даваа хэлүүлэл юм болсон байна. Төхөмбөрлийн 3-ын даваанд залуу Батбаатартай Зүгэлэмгийн бүхэн дэмжин залуу Батсуур залуу наран хүүтэй баруун талд 46 дугаар ангийн бүх залуу гэрэл тортноор онолтолсон төхөмбөрлийн 3-ын даваа хэлүүлэл бэлэн болжээ. За, гар мар амар. Наадхандаа игэн нэгэн тахин заа. Яг баяртай юм да одоо. Тамиртай ч юм уу, ч юм мөгийн үчиг игэн тахин махинд бол явахаар шууд мууднаас хоёр чигээ хутгаан хутгаан заа. Яг өчтөхийн мөрөлдөөний 3-ын даваан хэлсэн байна. 3-ын даваанд Наранхүү галуун дараа 46 дугаар ангийн бүх гэрэл татсан. За. За, Баруун талдаа сүүлийн дараа залуу гол болслаа. Цугтаатай толгой юм тийм. За, залуу Батбаатартай залуу Батсуур. Сайн юм баггүй. Ерөнхийдөө эзэн буднаа. Энийгээ дараа Явж төвхөн мэрэлдэн шинэ үнцүүр 34 жилийн өдөр үндсийн хүйрлийн 3-ын даваа инхүү барь. Юу бас тэгээ нэлээд Чүү барилж байна. Тэгээд ерөөсөө тэгээд удам төв. Тэгсэн бол давх. За, залуу Батбаатар залуу Батсуур талаар дарсан. Батах суурь. Залуу Батбаатарын 1986 онд тоолож ирлээ. Авахгүй шүү. Тэгээд бараа. Одоо энэ хоёрын нэг авах харна. Сүүлдээ одоо ингэ сэтгэлээд явах Тий. Техник байгаа л да, техник байгаа тий. Би зүгээр ингэж хоёр хөл яг нэг нийлүүл өгч байгаа. Ингээд тавих 190 гаргаад ирж байгаа. 210 гаргаад авах. Тэгээд бүр энэ хонгор юм шүү дээ. Тий. Тийм Батай юу? Батах 270 мөр тавих. Тэгээд нэг гоё За баруун талдаа дотор хагаж хасраа. Столч гаргуу. 210 бол ер нь 210 бол ерөөсөө өдгийнх нь 30 төгрөгийн юм шиг. Тэрний яагаад ч утга шинэ бид нар 24 оны хан гарддаг байхдаа Би хоёр зууг л дад. Би бүр 30-аас явж байгаа. 30 дотор 62 би анх 54 тэрнээс би Зүгээр ингэ тогтцоод юм юм. Эвгүй л эндээс юм. Айгу техник юм. Бүр хараа бид нар ч ингэ суул зогсож байгаа ингээд татаад байна шүү дээ. Тэгэхээр ингэ мөрөө хавчдаг гэж ингээд ингэж байгаа ингээд мөрөө хавчдаг гэж байгаа ингээд зугах ингээд. Тэгэхгүй биш зүгээр ингэ Шууд ингэ сул ингэ. Унжуулж байгаа ингээд татчих. Техник бай. Амар техник. Сайхан гой техник юм гой шалаад. Тэгээ бяхтаа. Тэр чинь гэл. Бидний өмнө уулзтаад ингэж байгаа мөргөл. Чи төмөрөө баг хэлж байгаа юм. Чи өөр яг имээ. Яг энэ дагуулаад Гэрэлт одоо залуу наран гүүгээр нэг л гүрэл болоо. Дараа аваа. За бичсэн залуу гэрэлт залуу наран гүүгээр гурав дорж болж байна. Шивгэрлээ. Тэгэхээр зүгээр бас ухаантай юм. Нэгэн мөрөгтэй бас гэж байна. Хоёр чи маасаас гоё. Илүү үлгээ. Би сарвах. За зүүн талд Сэтлэнгийн залуу Наранбаатар, баруун залуу Даваагүй, залуу Наранбаатартай залуу Үнзээгүү, залуу Даваагүйтэй залуу Доктор залуу гарсан. Яа, сүүлийн дүүцнэр онолтой. За очиж гарч ирлээ. За залуу их Наранбаатартай залуу их Үлзий хүү, залуу их Даваагүйтэй залуу их Балтөр нар онолтой дүүсгэлийн дүүцэнд онолтой байна барьж болсон байна. Гараа чинь наадсан, барьсан дөрвөл гар чинь наадсан. Гараа чинь наадсан. Ачна ачна. Нарбатраас 30 нуулаад. Умархан цоцсон гэж. Та зүгээр хэрүүнээс бол ашигтай шүү. Гэтэ сугтуудаа баглуудаа бол мушгин заяа. Тэрэн дээрээ суллаад дөрвөлөл бус гэж өөр яах вэ? Мушгатай шүү. Зүүн тонгороо мушгатай. Баярлалаа. Зүүн мохор тонгороо мушгатай тэгэл байна. Өөрөөр болноо. Дараа тийм ужигна гэж байна. Ахтай мэхэндээ явчих юм. Тэгээд юу юм. За Сэлэнгэгийн харид залуу Наранбаатар гүндээс гаруун талаас тэрхүүгийн харид залуу цаасан их байсан. За толгой дээр Хатанбаатар Батцүрүү гэж шүү толгой дээр. Хатанбаатар за Хатанбаатар Монголын харид Сэлэнгэгийн харид Наранбаатар За 5 дахь байгаа хоёр бүлгийг бол хэсний зөв 2 Батбаатрын энэ 6 бүлсэн барж ирдэг. Гурван давны зүүн талд За дөрөв дөрөв байгаа залуу буцаар явбал 2006 он гарсан. залуу Наранбаатар баруун 20 насны зэмлэлтэй тавьж байгаа. харид залуу даваа Наранбаатартай залуу бүхэлдээ даваа бүхэлдээ залуу Батцүргийн нар гурван давны төвсөл дээр онолтой орсон байна. Тийм үү. Гэхдээ шүү дээ энэ одоо хараа энэ мөрсөн. Мөр шүү. Яшгүй. Нөгөө тэгчин дөрүүлсэн шүү дээ. За тийм хамгийн анхны залуу. За. Тэгэхэд шүү дээ. Хармаа хүлээж үзсэн. Тийм. Ястад мөкстэй авах Тэр нь бодож байгаа даа. Уусч бодчихсон авсан. Тэрийг бол мэдсэн. За Наранбаатар баруун талаараа Санчигэр зай тодорхой талуу дөрвөж байгаа. Залуу Батбаатар Хөдлөг унаа ч мөд өдөхгүй штэ. Явсан аваа та тий. Мөд энэ он гарсан барж ирдэг. жоохон Сайн цуцаах юм. гүгээс эксрээд барай. Тий, чирэл. Я тэгээд тэгэлээ да. Ээ яг л одоо болж. За дараа нь зүүн захад арилж байгаа залуу даваагүй залуу Батбарч нарын явдал одоо барилдаа сонирхолтой болно. Уран дооны төгсгөл дээр анх тарж байна. За хоёр наадмын үндэсний үеийн барилдааны дөрвөнд одоо цодруу залуу хүмүүсийн барилдааны ам ахгүйгээр зохион байгуулалт гэсэн дөрвөн байдаг. За энэ дөрвийн дагуу одоо ингээд уран доо оноолтоор явж байгаа. Уран дооны төгсгөл дээр анх тарж байна. Хатан найз болдоо. Хатан найз боллоо. Чат хийсэн юм. Өчгүй болоо хийж тээ. Болоо хийгээд. Яа. Тэр За даваа Батбарч нарын одоо нэг юм бол болохгүй юм биш үү? Наа болохгүй юм биш гэж болоо. Тэр юм танихгүй. Болохгүй юм болж байгаа болоо гэж. Болоо хийж байгаа. Тийм үү. Ахын 50 маяг үзийг хийж байхгүй гарна. Болохгүй юм. Болохгүй юм биш гэвэл хийчихсэн шүү дээ. Хөдлөг хөдлөг хөдлөг. Хөдлөгөөд байл. Өчиг өдөө ярилж байгаа. Аа. Наранбаатар. Энэ хоёр юу таарсан юм. Тарч. Аа нэг Наранбаатар чи ачи болохоор. Аа. Болсон уу? Аваа тайраад хөдлөө шүү шүү гэдэг юм. Тэр ачуулсан. Зүүн талдаа машин Тэр ачуулсан. Яг хийж. залуу үзийг хүзээ. Гараач гэж бид гарч ирсэн. Ариун яг хийсэн юм шиг ачуулах чинь гэсэн яг ачуулчихдээ. За Наранбаатар төдийлөн барилдаад байж өнөөдөр харин сайн барилдаж. За ачуулчлаа нэрээ. Хоёр давс гурван даваад За ингээд Дракогийн гарьяд үлзий хүү давгаа гэж. Хөдлөг гэсэн чи юу хөдлөх юм? Яг ачаалалтай гэсэн чи. За, Монгол улсын бүхийн дүрмэнд одоо цал амжилтаар оноод ирэх дүрмтэй одоо тэгээд энэ дүрмийн дагуу яг л одоо насныхаа дараалал 3 тоонд орж ирсэн 8 бүхөөс 4 5 дээр одоо мэдэгдэж байгаа юм учраас орондоо Ингээд өнгөн дөрөв хүүхэд хоёр хүүхэд үлдсэн байна. Залуу даваа Дугаар ингийн бүх гэрэлт одоо. Тийм одоо баяртай энэ бүхчүүд Харин За, даваа хоёр хүүхнээс үгийн нөр. Батарч зүүн талдаа энэ бүхчүүд. Зях. Батбатар Батсуур хоёр нэрлэн одоо хэрж байна. Таач гол орон дээр амар. Таван доо. Одоо шүгэн дөрөв бүхэлдэж байгаа. За, нэг харах юмтай арай ярих юмтай би юмтай зүүндээ энэ залуу Энэ өмнө даун баримтыг ингэж бариад Яа. Бариад авсан да тавуулаад. За, Батсуурын хувьд зүүн гарлаараа давуулаад албаны ар урмын дээрээс бариад авсан байна. Хүмүүчдэг. Дагуулаад юм. За, энд бол гоё онолт харсан байгаа. Даваа хөх Батөрж хоёр. Таванлагын дээд Монголын зүүн талаар Батөрж байна. Хоорондоо онолт харсан байна. 3 дооны төгсөлт. Энэ бол бас гоё барилт. Энэ хоёрын давсан бүх нь бол бараг дөрвөлт тийш хандна. Яасан гайхаад. Тэгээд одоо ватаг багчсан. Энэ забааг яг гэж зөндөө олно. Барьцлах. За, давуулаад бариад авсан байна да гэсэн. За, одоо мордноо навж. Зогссон. За, За, хоорондоо мордоод үгээр үзэлээ. Өвсгөл аймгийн өвсгөлийн өчтөн бүхийн дэгжээ. Монголын нэрээр өсгөл бүхийн хэмжээний залуу Батсуур. Залуу Батбатраа Батбатар давлаа. урам давлаа. За, тооны өдөр сайн барилдлаа. 1986 оны ган төлөөж барилдсан сайн барилдсан шүү. Ааваас мөрөө Өвсгөлийн өчтөн бүхийн дэгжээ. 2 3 3 удаа. Яа, тооны сайн барилдсан байна. 86 оны төлөөж сайн барилдсан байна. Энэ хоёрыг авах юм. Үгүй шүү дээ. Үгүй. Одоо энэ хоёрыг давсан. Хоёрыг давсан бол өөр нэг нь. Мөөг давуулч юм уу? Мөөг давуулч юм уу гэж. Давах уу давуул хоёр. Тэгэл юм. Үгүй шүү дээ. Өөр байгаа. Мөөг ч чамаас дүү штэ. Ах шүү дээ. Өөр ах шүү дээ. Хоёр хоёр нь. Аа, тэгвэл тийм ээ. Энэ давсан дугаалаа тийм. Тийм үү. Одоо энэ хоёр аль давсан уу? Аа, би мөөг ч арай бага чадаад. Яа, тийм ээ. Тэр өтөр байгаа шүү дээ. Тийм ээ. Тийм. Суурь хоёрын Үгүй, тэр хоёрын давсан суурьтай та хоёр хоорондоо шууд. За, давуу хөх Батөрж хоёрын барилдсан. Ширж байна. Энэ хоёрын давсан одоо шүгэн дөрөв бүхэлдсэн, шүгэн гурван бүхэлдэж байгаа. Одоо энэ хоёрын давсан даа нэг шүгэн дөрөв бүхэл байгаа. Энэ дөрөв энэ одоо болно. Зүр дөрөв болоод. Тэр хоёрын давсан шалгалт. Шалгалахгүй юм шууд юм. Аа, тий, шууд. Тэр хоёр хэд он? Хоёул 90 90 92 он. 91 92 он. Би чинь 90 93 болохоо шиг биш тий. Тэр зүг суурь Зумбаас хойно гарч ирээ гэсэн. Суурь дээр хоёр дээр. Саяны За, хоёрын одоо сэрүүгээс удаа барилдаа гарах байхаа. Дандаа тэгж байна. Энэ үү. Залуу төлөөсөөс одоо барилдаа шийдэх болов. Надад нэг л юутай юм бэ? За, өнгөрсөн одоо наад салахгүй юу? Аль. Баха. Баха. Том гартаа та манай. За хоёр саналаараа илүү эсэнжийн өрцөд гэж боддог гэж байна. Зяадан хөөрч хоёрыг үсэн жигнэ өрцөл барилж иж байна да хоёр. Зяа нэр За зүүн талаар хөлдсөн байгаа. Шүгэн мөрийн хөлтөн нэрийг авсан Канада. Авирч байд. Гарц гарц гарц. Гарц гарц гарц. Ой гарц гарц. Нөгөөдөө татаад байна асууж. За хийж өгöd удаа. Дахиад ивчих шүү дээ. Зүүн талаар итгэл үзэж байна. Яа. Бодлогын залуу бодлогын залуу даваагүйгээр бордовч зүгж байна. За харин сайхан байдал зүйтэй хоёр залуу. Өсөлтөний дэрэл замын бодлогын залуу боддорч залуу даваагүйгээр бордовч байна. Мөчлөсөн байна да. Үлдэн яад. За өнөөдрийн шиг үлдсэн хөдөлмөрийн барилдааныг зохион байгуулагчдын шийдвэрээр шүүхийн дүрмийн тойргийн замаар барилдах шийдвэрлсэн байна. Тойрог гэж энэ да. За зүрх баруун хэлсүүд байна. Эзний өчигдрийн барилдааны дөрвийн лоо тойргийн барилдах боллоо. За залуу утсан. Очгнуулаа. Гэрэлтэлтэй залуу үлзий хөөрөлдсөн. Ач ирлээ. За өчигдөр хин барилдааны дөрвийн дугаар төлөвийн бэлэн болоо. Шүүхийн дүрм тойрогоор барилдана гэж шүү. За зүүн талаас боддорч баруун талаас үлзий хөөр. Боддорчтой залуу утсан үлзий хөөрөлдсөн залуу гэрэлт болоолаа. Яа, Батэр жидаа залуу батсан. Эрт залуу зих уналтарсан байна. Өчигдөр хин барилдааны дөрвийн дугаар бэлэн болоо. За шүүхийн дүрм шүүдээс нэг артайхын нэг мөнд Мандлагын хоёр дөө. Дөрөв чинь гурван гарах мандлагын. За дөрвийн доор мөглөө дууссан барилдуулсан гэсэн одоо боддорч үлзий байна. Бас дээрээ. За тэгээ мандлагын гурван Үлзий бүлэг байна. Тойргийн замаар барилдуулсан. Барилдааны дөрвийн даваа дөрөв шалгаруулах юм байна. Дөрвийн барилдааны зүүн талын дөрвөн минут. За одоо залуу хөөр хэн өнөөдрийн барилдааны Мартар хөгнөрөөд дөрвөн барилдаж галуун дараа 46 дугаар ангийн бүх залуу гэрэл толноор дарсан байна. Өчигдөр барилдааны шүг За мандлагаас одоо өнөөдрийн барилдаа барилдсан залуучуудаас мандлагаас авсан бүхчүүдээс шөгийн дөрөв хоёр үг за баттар жолцсон хоёр. За ардахугаас хоёр үг шалгарсан байна. Хоёр тархи бүх шалгарсан байна. Энэ бол дахиад явах юм хараа. Тархиас хоёр мандлагаас хоёр. А тойргоор барилдаад одоо дөрөв шалгарна. Зэвэрээ давсан. Ой, вертнэ. За, нарийн хугацаанд нэмэгдсэн орсон дараах хүмүүс Яа. Суллаараа бидрээрээ. Ач тиймээд шүү. Зэвэрээ давсан шүү. Согдоо. Идэг үстээс наа. Тэгээ хоёр гараас салгаа шүү. Ой, сайн чахгүй цаа чи өөрөөсөө. Хоёр гараа жоохон салгаад өрчөөж. За, үзэгчдийн суудлын хоёр давхраас албан өдрөөр орох 46 дугаар ангийн салаан захирагч ахуйд мөнхтлээ одоо албаныхаа албан хаагч бүхэнд одоо бас зөвлөгөө өгөөд л байгаа байна. Бацтай ёо, бацтай. Гараад одоо гар. За, зүүн талдаа Йоо, энэ бүр бариад авч тий. Үгүй ээ, хөөе. Салаач. Хөөе, шуудаггүй байсан шүү дээ, хөөе. Хөөе, шуудаг байхгүй, хөөе. Хөөе. Шуудаг байх, юунд шуудгаа өгöd байгаа. Тэгээгүй шүү дээ, зүгээр сал. За, барьцтай барьцтай шуудын өрцөө байхгүй хаа. Шуудаг байхгүй ч үстэй. Бас барьцсан шаах юм. Аа, тийм. Салчгаа, салчгаа, салчгаа. За, унтарч залуу утсан үе дараа чадарлаа. Илэг үсэн чангалтуулчаач. Аа, зүг зүг зүг. За, зүүн талдаа болж Нөгөө гараа суух, нөгөө гараа суухдаач. Суух. Одоо татад мордчаач. Ажтыг гар ачаад байгаа чаар гар. Яг эвгүй тий гэж сонин гар ачаад байгаа. Нөгөө татаад. Хүмүүс Эсэний үйлчлэг сүйд бол ард тэргүүний залуу үлзий хүү залуу гэрэл одоо давлаа. За, баруун талдаа хатаа ордсон мордооны дагууч бөмбөр даахалж байна. Эргээч. За, өнөөдрийн бүлэг үлзий хүү Янгаар өмнөд барьж Согосон хэзүүсэн байдлаа гэж байна. За, мөн. За, зүүн талдаа Эсвэл би тэрээс нэрээ мандал залуу Бямбасгийн баттарч тагийнхан барилдаа эхний даваад авч байна. Залуу бацуураа энэ даваа. Яг юм болсон. Яг мөн харьяа залуу модерж давлаа. Зүдэн өчтөн хин дивжин бацуурыг давсан байна. За, залуу баттарч залуу гэрэл доттой залуу үлзий хүү залуу бацууртай гараарай. За, дараагийн барилдаа хэд дүргэж явахаар гэр бүлд дамжин үзүүлэх бүрэн боломжтой доо. Залуу баттарч залуу гэрэл доттой залуу үлзий хүү бацууртай гарч байна. Яг нэг. Задгаад барьсан. Яа барилдын өмнө хоёр явж бай. Одоо ч нэр дөрвийн үлдэн тойрогдоод байна. Шууд явсан бол болж байгаа амар. Тэ? Үлдэн хаас бүгд амаад. Тэгээд болсон арай тийм. Энэ наад нь үзэхгүй гэж. Энийг бүрт яаж хоёр орно. Зөв шүү дээ. Тэгээд яваад Яваад явсан. Явчихсан юм. Яг удаад ирэхгүй барьсан. Дөрвийн хоёроо одоо тэгэл шанс нь Шууд хаяг, шууд хаяг. Чи хайх, хоосоо хайх хэрэгтэй. Аа, сөр яваад яваад. Яваад яваад. Оо юу. Энэ одоо нөөгийнхөө бүхий гараараа өндөрлөхөөр болчихсон. Одоо наац баадаад. Өөр өөр. Одоо их хэвээр болсон. За шинэ үндсэн хуулийн бодолсны дагуу 34 хэдэн зориулсан мэдлэгийн барилдааны за дөрвийн доо буюу тойргийн доо орчлон өгдөж байна. Тэгэл ер нь бол тэгэл Залуу унтар залуу гэрэл додтооноор дарсан. Энэ бас дэвших шамхуу багш. Зөв татаад яваач. Зүгээр хөдөлгөөл байж тий. Баруун тийм аа. Өөрөө хөнгөх гээд байна. Тэгээд нь яг энэ од гэж байгаа баруун. Одоо аваад болчихсон. Өө зөв яахгүй. За шинэ үндсэн хуулийн бодолсны 34 хэдэн зориулсан улс аймгийн нөхөр судалгаа. Суудлаа суудах гэж дайрч зүүн хөлнөдөө хальтраа зуучлаа. Ээж гэсэн дөрөв хинүүг хийчих гэсэн байхгүй юу? Ерөөсөө урьж гол энэ ах. Монгол орны яриад өсөлтөд бүхний хэмжээний залуу 66 батсан. амар байдууд орчих. Тойрноос анхны даваа. Яг л. За Монгол бүхний мөргөн Би лайны хажууд. Монгол улсын улсны төсвийн бол Монгол улсын үндсэн гамбын хөрвөн догнороор Монгол улсын 128 бүлгийн барилдааг болсон гэж явуулж байна. Өөр яг үзэх яг ингэхэд юм бол. За өнөөдрийн барилдааны 128 бүлгийн барилдааны баруун хэмжээний Монгол Холбоодоор Бүрэн Монгол улсын нарсын цэрэг залууны мян бодлон бол одоо холбоо барилдаж байгаа цэнгэр далбаа хойш өдөртөө залуу Баттаржин одоо хөргөнд байгаа. Манай хэмжээ байгаа. Нөөхөн зүг хүүхэн хүн байгаа гэж. Би хүүгээгээ би ингэж хэлж юм шиг. Ой! Казахстаны хүний сурсан гэдэг харьсан чи хараагүй чи нэрээ. Сайхан да. Хорин даван залуу даваа бүгд зүйн надад сонссон. За залуу хотор залуу үнцийг хүнтэй залуу гэрэл тав залуу хоцсон утгаараа. Яа сүүлийн дөрөг явуулж гэж байна одоо. Явахаар нь явах. Би нэг уух шүү дээ. Яг сүүлийн барилдааны сүүлийн дөрөг одоо энэ залуу Хөвбатар хоёр даваатай ба. Гэрэл тот. Эцэг хүүний даваатай. За баруун талдаа хавсраа дурлаа. Цэн Батар өглөөнөөс хойш ингэж дадлаа гоё явуулсан байна. Тэр өөрөө бариад нөөмөд ингэж хөдөлгөж ууж. Тэгээд аа тий ер нь Зам дөрүүд нь унж болох. Яг тэгээ яа. Тий агацаг чинь. Юм дор. Саяны барилданд ингэж задраг гоё болсон. Яг барилдаа нэг. Одоо унангуудаа хамаагүй. Явацаар одоо энэ хоёрыг давуу Баттар давуу тэгээд дөрүүлнэ. Шүгэн дөрөв одоо Батсуур давуу За залуу хоцорын бид одоо өөрөөр барилдаж чинь шүгэн дөрөв. өсвөлийн өсөлтөн бүхийн хэмжээнд дээр гэрэлтэн сургуультай ажиллаж байгаа. Монгол улсын үнэн зорилт арцсан Гонгагийн элвэр багшийн хөдөлгөөн дээр одоо гэрэлтэн сургуультай ажилладаг энэ бүхтөө. За. За нэг зүүн талдаа дотор гарч авсан. Дурлаа. За энэ үснээр дөрлөөдөө авсан. Баруун зүүн гараараа ээлжлээ. Тэгээд санцыг хийгээрэй. Задралаа. Дахиад ялж болно. Энд Бас нөгөө охин зогсооч. Тэр нэг одоо зогсооч гэх юм. Наш нямаг давчих юм шиг. Тийм. Явах юм. Ангийнхаа хүүхдүүдийг авчих. Тийм үү? Ээ. За хөтлөө татсан баг хоссон. За таван одоо аяас да гэрдүүд эдийн одоо эвгүй байдал гарсан Японоор төрөлд явсан. Хэмжээний цахилгаан очиж номнуудыг хатаад яг үзээ. Өсөлгийн онцлог яриа барин зовлон аль дүрмэн Залуу одоо болж Баатар бүрийн залуу гэрэл одоо залуу утсан өрөөд авлаа. Суурийг мууг муугийн суур чи энийг хайсан. Унсан ч давсан ч мөөгийнхт хүлж л байгаа л та. Уусаа одоо юм юм. Одоо нь чи шаач. Унсан ч гэсэн хүлж л байгаа. Одоо нэг гараа одоо байх юм. За өнөөдөр би чи За зөв надад хоёр ч удаа тэд дуудаж байна. Одоо тэгээ дараад дараад дараад. Одоо гараа. Дугныхаа дараад байгаа. За эцэг зүүн талаар гарч дуудаж байна. Татж байгаа даа хин татж байгаа. Одоо өсөж. Зэндэ зэндэ. За зүүн талаар итэд дуудаад байна да. Хоёр хүн одоо тэнд орсон бол энэ ерөөсөө явуулаа. Өөр юмгүй болчих. Энд чи тусалж авъя гэж юм. Өөрөөр амархан санагдсан. Энд амархан. Ахтай юм шиг байна. За, сэжиг хийсэн явцтай барилдаа гэх юм байна. 200 доллараар зүгээр сэжиг болж үлдэж байна. Бацуур нүүртэй давсан. Амрах. Зүгэн удаа дан шуудан явсан гэж байна. Одоо хэд авчлаа. За, би давхар шуудан болсон бодож. 이어갔었습니다. Одоо давхар гоё гоё. Шинэ дараагийн хамаар болж байгаа. Тойргон барилдаа. Жин хөргөдөөд одоо энэ Баттар дагуулт хийсэн. За, энэ давхар тулаа. Контро. За, баруун зүгээс давхар шуудан явуулаа. Хоёр надад. Зөв юм зүгээр нэг байна. Овсем гоё гэж заа. За, энэ барьц тавилцаа зүүн талаараа давхар хожим төрж баригдахаар болж байна. Тэгээд одоо энэ үгүй даа хоёр даа. За, Монгол улс 1924 онд 11 сарын 26-ны өдөр анх төрүүлсэн хуулиар баталсан бол 1940 оны 6 дугаар сарын 30-ны өдөр хоёр дахь удаага, за, 1960 оны 7 дугаар сарын 6-ны өдөр гурав дахь удаага, за, 1992 оны 1 дугаар сарын 14-ны өдөр шинэ үндсэн хуулиар дөрөв дахь удаага баталсан ийм дүүхтэй. За, ингээд 1992 оны 1 сарын 13-ны энэ өдрийг одоо шинэ үндсэн хуулийн өдөр гэж одоо зарласан байдаг. За, энэ гүн саранд яриад бидний өдрийг ойртуулж үндэсний бүхний барилдын зураг байгуулдаг юм боломжтой. За, энэ хуулийн дагуулсан дөрвийн дараагийн сарын иргэдийн төлөөлөгчдийн хурал засаг даргын бүхний газраас өнөөдрийн энэ барилдааныг хамтран зохион байгуулж байгаа. За, энэ хүү барилдаан одоо тухайн үеийнхээ хамгийн ууган барилдаан байдгаар бас онцлогтой. Юу хийх вэ шүү дээ. За, одоо өдөржин авах сумын зам янз бүр замууд аажуулсан одоо талбай дээрээс зөвлөгөө өгч байгаа жаа. За, зүүн талаараа ташуурсан төрсөн барилдаа гэж байна. Чи гараад зүйл одоо тэгээд латсан шнэ одоо. Юу хийх юм бэ? 50 50. За энэ одоо хэн хэн насны эхний лавтай хөлбөр хийхгүй л одоо салаад байна. За барилтаа таамтай эхний хөлбөрөөс авчаад. За барилтааны алдаа хийж хийсэн ихэндээ бас алдаа гаргаж унах эрсдэл тооцоод байгаа юм болоо да. Ой, утгаа ууш авчихсан. 50 50. Давай. Та зэрэг хайсан. Одоо давхар. Давхар өдөр гахуу. Гахуудаа давхар. За барьцаалт авах. За энэ давхар бол биш удаа сайн надад явсан. Яваа саяных шиг. За баруун талдаа тэгшэрсэн юм байна. Энэ тусдаа барьж ирээс. Ямар Тэгээ баруун талд За энэ Сүлдөөгийн засгийн тэрэгний тариалан сум зохион байгуулагдаж байгаа шинэ үндсэн хуулийн өндөр зориулсан хүчит өхийн барилдааны тэргүүн баринд Мандалогийн залуу Баттар шилжиж ирлээ. За үзүүр бүхий хүн одоо гурван бие гарсан юм болж байгаа юм да. Гурван бие гарна гэж шоу. За үзийгүү. Оцоо гэрэл дотоорын хувьд одоо даваа оноо тэмцэж гурван бие гарсан юм би болж байна. За гурван бүх бие тойрно доо. Энэ юмчсан дөрвөлээ манай. Арай бэлчээртэй юм. Хан усын асан арай хан усын асан Мямбатхан шүү дээ. За гэрэл Өөрөн аймгийн дөрвөлний усын асан Мямбатханы хүргэн хан Мямбатхан гэдэг. Тэрний түмийн залуу хүмүүсийн барилдаан төрүүлж байна. Яттарч гээд хаттарч гээд. Хүргэн хан усын асан Мямбатхан Өөрөн аймгийн дөрвөлний гэрээ. Тэрний дүү залуу яттар төрүүлж шүү. Амьд төсөя. За сүүлийн гурван бүх тойрогдсон. Гэрэлт онцгой юм. Одоо За гэрэл тод Бацуур гараарай. Гарч ирдээрэй. дахиад авчих. Хэвээ гарах юм. Бод боллоо юу? Дээр тавьчих. За гэрэлт тод Бацуур. За одоо зүүн бүрийн шалгуур болох одоо юм барилдаан За Монгол улсад авсан авсан юм жилийн үндэсний бүхэл барилдаа Сүлээбийн дэрэн замын Монгол логийн гэрээ залуу Ямбас сэрэнгийн Баттарч түрүүлж за одоо үзүүр бүхий бодлого ерөөсөө барилдаа явагдаж байна. Оройч ирэхгүй. Хинчний залбар бариад авчих. За зүүн талдаа тогтолцоо. Яа нэг авах. За Үзүүлэний дэрэн замын Монгол логийн гэрээ төсөв бүхий хэмжээний залуу залуугийн Бацуур давлаа. За үзэхүү Бацууртай За одоо энэ хоёр үзүр дөрөв нь одоо энэ дөрөв үзүр дөрөв болгоно одоо шүтэндээ Бацуур Хөрзийнхүү хоёр дахь нэг нь үзүр нь Бацуур Хөрзийнхүү Зүрээ Энэ дөрөвдөн үзүр дөрвөн шалгуулж ирсэн. Өсөлийн хүчтэй бүхий хэмжээний залуу Бацуур Бартар богийн хаяад залуу Үзүүр нар үзүр дөрвөн энэ хоёрын давсан үзүр нь түрүүлдгээрээ Батторж ирсэн байгаа. За сайхан шийдвэр гэлээ. Гурван хэд шууд яг би өөрөө Зам аав. урдчтай ирэхэд Харин айгүй байсан. Нэлийн бодлоо. 500 өчиг бас аа тэр машин өөрөө арай гарч хурж байгаа хэсэг шагаа хурж байгаа хэсэг шагаа. Тэгээ татлаа тгээс энэ За баруун талд авсаас дутуулаа. За барьцмуудын бас дутуулж байна. Үгүй хүмүүс алах нэ. Энэ хүмүүс хаяас өссөн шүү. За орой 18 цагаас сумын соёлын гэмт ардчилсан шинэ үндсэн хууль батлагдсаны 34 жилийн зориулсан цэнгүүнтэй. За энэ хөтөлбөрч та бүхний өнөр оролцоог хүсэж байна. За дотоод гарч авсраад дотоодоо зүүнээр авсраад болж байна. Бараг тоогоос 2 3 2 Тойрон тойрон. Хоёртой үргэж юм шараад юм маам. Нэг төвийнхэн үргэж магадгүй. Үргэж нөө морьдоо хөдөлгөнгөө. Гурван адуунд болсон баалгүй тоног шилүүс мэдээж байсан. Морь шилүү сарж Энэ ямар ямар манай болон инкотагийн дэр авах юм аа. Шилүүс. Энэ хойноо яг ганцхан шоны хүмүүс. Одоо хонжоо бууг ирээд бүр мод гिचүү мод болж байна. За эцэг уран талаараа сэнжиг тарсан. Зүүн гар давуулсан гэж ирсэн байна. Үн яасан тохгүй өөр. За нэг баруун наагаад дуудлаа. Тэгээ нөгөө зин юу айр. Ама энэ зураг тэгэж байна. Аа тэгэж байна. Энэ чинь ингээд бас ураад өгөөрэй гэж хагсан бодоод байна. За зүүн гар дуудлаа. За. Анга батсноор үзүрлээ. За энэ өнөөдрийн шийдвэр зүйн 34 жилийн Анга бинзэн дуусаа баяртай. баяр зүс.